Уул нь ийм холигчинд цемент зурдаг. Харин агаарын ой хамгааллын газар ажилтнууд энэ төхөөрөмжийг шинэ амьдрал бүтээхэд ашиглаж байна. Буратийн ой нөхөн сэргийх ажил энд хүлэмжийн цогцлбороос эхэлдэг. Жил бүр мэргэжилтнүүд ойролцоогоор 125 мянгаас суулгац бэлтгэдэг юм. Эдгээрийг урьдчилан чиглэж шахсан тусгай бэлтгэсэн хөвдтэй хөрсөнд суулгадаг байна. Нэг хайрцагт 81 нүх байдаг. Нүх бүрт нэг үр хийнэ. Үүний дараа хөрсөн дээр хучлага тавина. Энэ нь чигийг хадгалах зорилготой юм. 3 өдрийн дотор мэргэжилтнүүд 1500 гаруй хайрцаг бэлтгэж нийтдээ 125 мянга орчим суулгац байрлуулдаг. Харин 7 хоногийн дараа анхны нахиалталд гарч эхэлдэг байна. Ойд суулгах суулгацууд заавал 8 см-с доошгүй өндөртэй, ишнийх нь бүдүүн 2 мм-с багагүй байх ёстой. Мөн нахиа нь эрүүл шилмэстэй байх шаардлагатай. Стандарт нь ийм юм. Хаалттай үндэстэй эдгээр бяцхан суулгацуудыг ойд суулгавал 90-100% амьдрах магадлалтай байдаг. Тэгтээ суулгацуудыг ойд аваачхаас өмнө нэмэлт талбайд бага зэрэг хугацаанд өсөгдөг. Энд тэд байгалийн нөхцөлд дасан зохицно. Гэсэн ч мэргэжилтнүүд арчилгааг үргэлжлүүлдэг. Усалж, шим тижээлөгч, сүйдэрлэж борддог байна. Эдгээр суулгацууд хагас жилээс арай илүү настай бөгөөд энэ 100 буратийн ойд шилжүүлэн суулгах болно. Жанаев Буратийн тариачны гэр бүл төрсөн. Ойр хавьд сургууль байхгүй тул багаасаа бие дансуурлаж хөдөлмөрлөж сурчээ. Хичээл зүтгэл тууштай зам намжилтын суурь болсон байна. Дайны ихэнх Жанаев аль хэдийн ихтэйд боловсрол эзэмшсэн мэргэжилтэн болж Улаануд хотын нисхийн үйлдвэрт ажиллаж байлаа. Дайн эхлэхэд Жанаев шууд л цэргийн комиссариатад очиж фронт руу илгээхийг хүссэн боловч татгалзсан хариу авсан. Ард талд ч бас мэргэжилтнүүд шаардлагатай байсан болохоор тэрэлтэй. Харин 1941 оны 12 дугаар сарын 19-нд тэрнийг Улаан айрамд татан авч саперуудын салааны захирагчаар фронтод илгээжээ. Түүний анхны даалгавар тун аюултай шийдвэрлэх ач холбогдолтой байсан юм. Дарма Жанаев Волоховод тусахны ойролцоо анхны тулдаанд оролцсон. Түүнд голын үеийнхэн эсхийг минжүүлэх үүрэг өгсөн байна. Байлдагчид энэ үүргийг итгэлтэйгээр биелүүлж улмаар Дарма Жанаев анхны шагналаа хүртсэн эр зөргийн медаль байсан юм. Шөнө хүйтэн усанд дайсанд мэдэгдэхгүй тулд ганц аваа ган хийхгүйгээр ажлаа гүйцэтгэх ёстой байлаа. Жанаев бичлэн минжүүлэлтийн схемийг шалгаж тэслэгч төхөөрөмжүүдийг байрлуулсан байна. Хариуцсан ажлаа хэдхэн цагийн дотор гүйцэтгэжээ. Өглөө нь дайсны хүч гол гатлах оролдлого хийхэд тавьсан мин нь яг цагтаа дэлбэрчээ. Миний бодлоор минжүүлэлт бол туйлын хүнд маш нарийн ажиллагаа шаардсан амь насанд аюултай ажил. Жаахан алдаа гаргавал амь насаа алдаж мэднэ. Гэсэн ч Жанаев ааж зүхтаалгүй үхлийн айдастай нүүр тулан баатарлаг үйл бүтээсэн. Өнөөдөр Улаануд хотын батарейкийн хураалалд нэгэн гудамж мөн төмөр замын дүүргийн соёл амралтын хүрээлэн Жанаевын нэрийг өндөрт өргөж явна. Тулааны нөхцөлд Дарма Жанаев туйлын тайван хариуцлагатай эр зөрөгтэй байж инженерийн албаны байлдагчтай хүнд хэцүү даалгавруудыг хамгийн чанартайгаар биелүүлэх урам зоригтой болгон хөгжиж чаддаг байжээ. 1945 оны 4-р сарын 25-нд Дарма Жанаев ээлжид минжүүлэлт хийх үедээ хүнд шархтан амь үрэгджээ. Тэр ялалтын баярыг харалгүй хэдхэн хоногийн өмнө өнгөрсөн ч ялах агшныг ойртуулахын тулд бүхнээ зориулсан эр зоригтой Батар байлдагч юм. Энэ бол нэг хүнд мэс заслуудын нэг гарын дээд мөчний сэргээн засал юм. Эрхүү мужийн клиникийн эмнэлгийн мэс засалчид энэ эрэгтийн гэмтсэн гарыг сэргээж байгаа юм. Түүний холбоосын бүтэц болон захын мэдрэлийн эдүүд гэмтсэн байжээ. Жил бүр энэ эмнэлэгт 2500 гаруй ижил төрлийн мэс засал хийгддэг бөгөөд хамгийн гол нь өвчтөнд бүрэн ая тухтай амьдралд нь эргэн ороход туслах явдал юм. Бичил мэс ажилбарын тасаг нь эрхүү хот болон эрхүү мужийн иргэдэд зориулагдсан гол түвэн юм а. Гарны гэмтэл болон гэмтлийн үр дагавартай өвчтнүүдэд тусламж үзүүлдэг тэдгээрийн дотор хамгийн хүнд гэмтлүүд нь ч багтдаг юм.
Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар ийм төрлийн мэс засалд шинэ хандлага шаардлагатай байдаг аж. Арга техникүүд байнга өөрчлөгдөж боловсронгуй болж байна. Үүний зэрэгцээ эмнэлгийн тоног төхөөрөмжийг шинжилж байгаа юм. Денис Корнилов онцолж хэлэхдээ бичил мэс заслын салбарт тасралтгүй шинжилэл зайлшгүй хэрэгтэй гэнэ. Бичил мэс заслын болон сэргээн босголтын мэс заслын дасагт ашиглагдаж буй бүх технологиуд инновацийн жишээ гэж хэлж болно. Учир нь бид маш жижиг бүтцтэй эдүүд дээр ажилладаг. Зарим тохиолдолд бидний хэрэглэдэг оёдлын материалыг нүдээр бараг ялгах боломжгүй ч бий. Өнгөрөх 30 жилийн хугацаанд мэс заслын салбар маш том замыг тууллаа. Өнөөдөр бидэнд орчин үеийн ангаах ухаанд байдаг бараг бүх төрлийн мэс ажлын эмчлэгийг хийж чадах шилдэг мэргэжилтнүүд байна. Эрхүү мужийн иргэд энгийн нөхцөлд тусламж авахын тулд Москва эсвэл Санкт-Петербург руу явах шаардлагагүй болсон. Иркутские мэс засалчид өөрсдийн багш Ахмад Уинхний уламжлалыг нэр төртөө үргэлжлүүлж байна. Энэ нь Приангарын иргэдийн эрүүл мэнд найдвартай гарт байгаа гэсэн үг юм. Та ивэн хэлээ санаж байна уу? Конечно. Тэгэлгүй яахав? Би бүгдийг мэднэ. Эднэр ном уншиж сурсан бол би ёс зүгээр нь Бидекайла ярьдаг шүү. Я говорю так, как надо. Кэндэгэр овгийн Ивенк Ахмад Мария Проколевна одоо ч тайгын зэрлэг амьтны толгойг эргүүлж мэхэлж чадах эрч хүчтэй нэг юм. Тэрээр тайга төрж өссөн бөгөөд аймад уул усан түнд асар их эрч хүч харилжээ. Залуу наснда тэрээр сумын захиргааны дарга, эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга, найрамдлын шүүхийн дарга, намын байгууллагуудын нарийн бичгийн дарга, соёл урлагийн олонний ажлын тэргүүн байсан. Тэрээр 91 насыг зооглосон ч өнөө хүртэл Сахаровуудын томоохон гэр бүлийн үр хүүхдүүдэд хүмүүжүүлсээр байна. 91 год. Би явсан газар бүртээ төрлөх хэлээрээ ярьдаг. Ач зээ нартаач заана ядаж анд явах, харих гих зэргээр багч болов ярьж бэ гэдгийг. Гэхдээ би өөрийнхөөрөө ярьж бичдэг. Тэр сургуульд заадгаас өөр штэ. Сургуульд заадаг чинь номын хэл байхгүй юу? Ийм л байна. Они как в школе. В школе там по книжному. Так. Ингэж л 1-9 дугаар ангийн хүүхдүүд Ивенк хэлээ, англи хэл, математиктэй зэрэгцэн суралцдаг. Гэвч нэг чухал нөхцөл бий. Их хэлний тухай холбооны хуулиар эцэг эхийн бичгээр зөвшөөрөл авсан байх шаардлагатай юм. Гэхдээ гэрийнхэндээ хөвчлэн ямар хэллээр харилцдаг вэ? Их хөвчлэн орсоор ярина. Яагаад? Ээж аав хоёр Ивенк хэлийг тийм сайн сураагүй. Цөөхөн хитгэн хүн судлаж суралцж байгаа учраас надад бол нэн чухал асуудал. Хэл соёлоо хадгалмаар байна. Би одоо Якутск явж Арктик сургууль сураад Ивенк хэлний багш болно. Шалгалт авах уу? Класс тупала. 19-р зууны дунд үед фин гаралтай Оросын хэл шинжээч Матиас Кастрен өөр байгалийн хязгаарлуу Петербургийн шинжлэх ухааны академиас томилогдсон иржээ. Амжилттай ан агнор, хурдан, буг, элбэг тайг, халуун хоол гээд өдөр тутмын энгийн хэллэгүүдийг тэмдэглэн авч байж, тэрээр судалгааныхаа явцад анхны Ивенк хэлний дөрмийн ном 1500 хүүхдэд тол бичиг бүтээсэн байна. Өнөөдөр төвпик тосгоны багш нар ч мөн адил тууштай хөдөлмөрлөж, сурах бичиг уран зохиолын бүтээл цуглуулан хойд нутгийн түмний үлгэр домгоор номын тавиараа дүүргэжээ. Одоогийн сурах бичгүүд холбооны улсын боловсролын стандартад бүрэн нийцэхгүй байгаа ч бид энэ чиглэлд ажиллаж байна. Би өөрөө Ивенк хэлний шин сурах бичиг боловсруулах ажлын хэсэгт орсон. Анхнаасаа л манай сургуульд Ивенк хэл албан ёсны хичээл байсан. Би энэ сургуулийг төгссөн болохоор сайн мэднэ. Сергей Верхотуров хурш Заречной тосгонд амьдардаг. Тэнд зөвхөн бага ангийн сургууль байдаг ч 5 дугаар ангид орчээ. Ивенк хэл соёлтой сонирхолтой болоход түүний имэн тунчиг нөлөөлсөн байна. Эхлээд үндэсний бүжиг сурч дараа нь Ивенк хэлээр ярьж бичиж сурсан байна. Орос хэлтэй адилхан, тийм ч хэцүү шээ. Зарим нэг үгс нь тутаг, үсгээрээ төстэй.
Өвгдөө уламжлал түүний ирээдүйн стартапын суурь болжээ. Чи ивэнтгүүдээс юу гүлгэрлэх байсан бэ? Юундаа сайн юм бэ? Они разводили Цаа буг үржүүлдэг байсан. Би ч гэсэн ганц ч болов бухтай болмоор л байна. хотя бы одного оленя. Эсвэл сүрэг буг, тийм ээ? Но это тяжело. Гүй тэр чи хэцүү. Бүгдийг нь мална, хоолно, саана. Кормить всех, поить. Ирээдүйд ямар төлөвлөгөөтэй байна? Сургуулаа төгсөөд яах вэ? Юу хийх вэ? Буг худалдаж авах уу? Не знаю. Мэдгүй эндээ амьдрал авах л бах. Буду жить здесь, то, возможно, я куплю. Дахиад нэг чангахан шиг. Миний Алони Дайнелан. Ингл болж байна уу? Ульяна, иду сиди, чайни. Чи хаан сурдаг юм? Энэ хүүхдүүдийг багш нар төрөлхийн дуу аваа тогтоох чадвар сайн ой санамжтай гэж багш нар ярьдаг юм. Сурагчдын сонирхлыг нэмэгдүүлэхийн тулд дуулах, бүжиглэх, жүжигчсэн тоглолт зохион байгуулдаг байна. Мөн хэлний төвшингийг үнэлэхийн тулд хөрш мужуудын олимпиад, залуусын уулзалтад ч оролцдог. Виктория Дармаева КМНС-ийн холбооны даргын хуваар ивэнткүүд суурьсан бусад сумдад их хэлний хичээлийг нэвтрүүлэх санаачлаг гаргажээ. Энэ санааг Удаканы Зис компани дэмжиж, Чарск тосгоны 1-р сургуульд анхны хичээлүүдийг эхлүүлжээ. Цаашдаа бүр цэцэрлэгийн наснаас нэглэн тоглоомын аргаар заах төлөвлөгөөтэй байна. Одоо насанд хүрэгчид, хөгшөд, залуучууд бүгд ивэнкэл соёлоо сурах хэрэгтэй гэдгийг ухамсарлаж эхэлсэн. Сүүлийн жилүүдэд өөрийн үндэс угсаанда эргэн очих үзэгдэл ихссэн. Сайн уу ч юм уу үг хэлж мэдэхгүй юу? Тэр та нар сурах хэрэгтэй штэ. Хойд тулуудаар явж байгаа үсттэй. Минду гэж юу юм? Сайн байна уу? Минду канти? Сонин юутай? Баяртай. Түнгээр Олег Минскийн дүүргийн хамгийн ахмад оршин суугч биднийг замд гаргахад амжилт хүслээ. Гэвч биднийг шүүмжлэлтэйгээр үзнэ нь үнэ юм. Ийм эрхэм хүмүүстэй уулзахын тулд тусгай хэл шинжиллийн бэлтгэлтэй байх шаардлагатайг сануулсан юм а. Дахин уулзна гэсэн болцолтойгоор би засархаа амлаа. Дарья Пяникова, Владимир Николаев. Үндэсний хувцсны уур ундрах хурлангаас Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Алексей Евсик болон түүний эхнэрт тусгайлан зориулж уралсан Монгол дийлийг бэлгэлээ. Тэдний дээлийг 3-4 хоногийн дотор ойж дуусгасан бөгөөд түмэн насан хээтэй дэлхийн бүх хүмүүс бие биетэйгээ салшгүй холбоотой гэдгийг илтгэсэн шүтэг барилдлага хатгамал хээтэй дээл юм а. Урундрах компанийн захирал Монгол улсын мастер ойдолчин Алтан туяа аавынхаа захиасыг биелүүлэн Оросын элчин сайдыг сонгож дээл урдж өгөхөөр шийдсэн байна. Шүтэн барилдлага гэдэг хээ шүү. Орос Монгол хоёр бол үргэлж хамт байх ёстой. Одоо айл хөршийн улсууд учраас би их бодож хийсэн байгаа. Монгол дээл анх удаага өмсөж үзэж байгаа болохоор өөрийгөө яг л сансрын нисгч мэтээр мэдэрч байна шүү. Хөдөлгөөн жаахан хязгаарлагдаад байгаа юм шиг. Баг зэрэг монгол хүн шиг байг гэхэд бурайд хүн шиг байх шаардлагатай болох нэ. Бусад улсын элчин сайд нар заримдаа аль бие усны арга хэмжээндээр дээл өмсдгөө. Харин надад дээл байгаагүй. Одоо надад дээл ойж өгсөн болохоор би тэдний дунд хамгийн гол хүн нь боллоо. Урундрах компанийн захирал Алтан туяа Монголд сайн хандж байгаа элчин сайд нарт дээл хийж өгч баярлалаа илэрхийлж байгаарай гэсэн аавынхаа захиасыг биелүүлж эцэг эхийнхээ сүнсийг баярлуулахаар сэтгэлээ шингээн дээл оруулжээ. Урундрахын хамт олон мөн Оросын холбооны улсын элчин сайдын яамны хэвлэлийн аташе Татьяна Сячихнад Монгол ууж бэлгэлсэн юм а. Урундрах компанийн захирал Алтан туяа Орос машин дээр Орос материалаар юм ойж сурсан Орос Монголын найрамдал цэцгэлэн хөгжиж байх үеийн хүн учраас Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа элчин сайдад дээл хийж өгөө гэж эртнээс бодож байжээ. Мэдхүү телевизээр энэ элчин сайд ерөнхий элчин сайдтай ярилцлага хийсэн. Тэгээ энэ хүн ямар сайхан хүн бэ? Би энэ хүнтэй танилцъя гэд редакторд нь хэлсэн. Тэгээд Татьянатай холбогдоод тэгээ би хэмжээг нь аваад 3-4 хоногийн дотор бид нар манай ойлчид ойж гүйцэлдүүллээ. Тэгээ Монгол дээлийг бол би Монголын зохиолчдын үеийн балар цом тэмцээнд 21 жил Монгол дээлээр манай урундрах мялаасан. Мөн Японы улсаас Монгол улс сууж исэн тухайн үеийн одоогоос бараг 25-6 жилийн өмнө сууж исэн Ханадо Морихата гэж хүн байсан. Монголд одоо маш их тусламж тухайн үед үзүүлж исэн Монгол оронд эдийн засгийн хүнд би тэгээд аав маань
Япон Монголын дайнд орж ирсэн учраас намайг дээл хийж өг буцааж игээд буцаахт нь дээл хийж өг баярлснаа илэрхийл Монгол хүний сэтгэлийг гэсэн. Тэгээ би аавынхаа хэлсэн үгийг Монголд сайн хандж байгаа элчин сайдуудад миний хүн энэ сайхан дээлнээсээ хийж бэлгэлж байгаараа гэсэн тэр би хүслийг биелүүлж ээж аавынхаа сүнсийг баярлуулах. Тэгээ Монгол бүгд Орос хоёрын хооронд бол найрамдал харилцаа улам бэхжээсээ яг үннийг хэлэхэд одоо Орос руу бид чөлөөтэй юм гаргадаг. Орос хүн чөлөөтэй ирдэг. Манай халимаг туваа буряд улсууд энэ дээрээд юм захиалдаг. Би дээр үед 20 жилийн өмнө байгаль чуулгын дуучдад буряд дийл хийжсэн. Танаа гэр бүлийн хүнд энийг бэлдэж байгаа. Хатагтай Алтан туяа чин сэтгэлийн бэлэг болгож дээл малгай гутлыг Оросын элчин сайдад ойжээ. Шиндээлээ эзнийг өрөөдөг Монгол уламжлалаар эдэн хэврэг эзэн мөнх байхыг өрөөж сэтгэлээ шингэн уралсан хий угалз гатамгал бүрийнхээ утгыг тайлбарлаж өглөө. Элчин сайд Алексеев Сиков урундрах компанийн хамт олонд мөн өөрийн сэтгэлийн бэлэгтээ иржээ. Евгений Павлов, Чанцал Дулам, Ice Global. Авга эх орны дайны ялалтын 80 жилийн ойд зориулан ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд ялалтын цам волейболын тэмцээнийг зохион байгууллаа. Агуу ялалт агуу нөхөрлөл ураатай энэхүү тэмцээнийг Оросын холбооны улсын бүгд найрамдах бурайд улсын засгийн газар ивент итгэжээ. Тэмцээнд 9 дүүргийн 42 сургуулийн 64 баг өрсөлдсөн юм а. Бүгд найрамдах бурайд улсын засгийн газрын тэргүүн Алексей Циденовын Монгол улсад хийсэн айлчлалын үеэр тэмцээний шагналын сан 12 сая төгрөгийг бурайдын талаас гаргахад бэлэн байгаагаа мэдгдсэн. 4 сарын 21-ээс 4 сарын 23 болдог 3 өдрийн хугацаас энэ маш том тэмцээн болж байна. Бурайд засгийн газраас Алексей Самбучин зөвхөн 12 сая төгрөг энэ спонсор болж оруулсан байна. Тэгвэл өнөөдөр энэ 12 сая миллион төгрөгөө бодинг шан болгож энэ төрөвшин суур эзэлсэн тэмцээнд гарсан хөвүүдийг илгарж гарсан хөвүүдийг тэмдэглэж баярлуулах гардуулах тэм санаа байна. Ялалтын цом тэмцээнд бурайд улсаас эрэгтэй эмэгтэй сурагчдын шигшээ бага илгээжээ. Тус улсын шигшээ багууд тэмцээний ахлах насны ангилалд алтан медаль эзэдүүлсэн Баянзүрх дүүргийн 21-р сургуулийн охидын баг, Эрдмийн өргөө цогцлбор сургуулийн хөвгүүдийн багтай тус нөхөрсөг тоглолт хийсэн юм а. Ялалтын баярыг тохиолдуулж ингээд хамтарч тэмцээн зохиож аваад 8 баяртай байна. Бид нэр яг тухайн улсын түүхийг мэдхгүй энэ тэмцээнд орснороо тэр түүхийг мэдэж авч байгаа айгүй баяртай байна. Орсуудыг ер нь бурайдуудыг ер нь дундаж өндрөөрөө илүү бэлтгэл сургуульд нэг тактикийн хувьд нь арай өөр гэж боддог. Би 11-р ангид сурдгаа дасгалжуулагч намайг Монголд ирж энэ тэмцээнд оролцохыг урьснаар би ирсэн. Улаанбаатар хотын зөвлөлөөс биднийг Монголын сурагчдын шигшээ багтай нөхөрсөг тоглолт хийхийг урьж бид ч маш дуртай ирсэн. Монголын сурагчид маш чадварлаг тоглодог юм байна. Хөвгүүд бүр мундаг. Энд надад маш их таалагдж байгаа болохоор үлдэж жаахан байгаад Улаанбаатар хоттой танилцахыг хүсэж байна. Энэ жилийн тэмцээнийг авга ялалтын 80 жилийн ойд зориулан бурайд улстай хамтран зохион байгуулсан нь онцлог юм а. Нөхөрсөг тоглолтууд амжилттай болж бурайд Монголын спортын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд чухал алхам байсныг нийслэлийн биеийн тамирын спортын газрын дарга онцлолоо. Улаанбаатар лиг волейболын тэмцээнийг 13 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ жилийн онцлог гэх юм бол одоо агуу ялалтын баяр буюу 80 жилийн ойд зориулан хамтран зохион байгуулж байгаадаа энэ жилийн тэмцээний маань онцлог байна. Энэ жилийн маань энэ Улаанбаатар лиг волейболын тэмцээн маш өргөн дэлгэр болж өнгөрч өндөрлөж байна. Өнөөдөр хүүхдүүд энэ ялалтын баяртай давхцуулаад 80 жилийн ялалтын баяртай давхцуулаад энэ тэмцээнд маань ингэж бурайд улсаас оролцож ингээ бидний ажлыг дэмжиж бидэнтэй хамтарч байгаа бурайд улсын засгийн газар, бурайд улсын спортын яам, хамтарсан одоо энэ тамирчин хүүхдүүд энэ арын албаныханд баярлалаа. Энэ жилийн Улаанбаатар лиг волейболын тэмцээнийг бурайд улстай хамтран зохион байгуулснаар Монгол бурайд хөрш орны харилцаа хамтын ажиллагааг илүү өргөжүүлж хөгжүүлэх алхам болжээ. Тэмцээний дунд болон ахлах насны ангилалд 1, 2, 3 дугаар байр эзэлсэн сурагчид бурайд улсын засгийн газраас ивент итгэсэн мөнгөн шагналын эзэд боллоо. Мөн үндэсний үйлдвэрлэгч Golden Plum компани ивент итгэгчийн гарын бэлгээ гартуулсан юм а. Энэ жил бас атаагүй боломжтой зүгтээ чадаагүй. Энэ удаа орж иж авч чадсан. Тэгээд бас энэ
өөр хүүхдүүдэд тоглосон бас гоё хөгжилтэй чадсан. Хувийн сахилга баталтай ерөөсөө яг иргэсэн цагт ирээд бөөнөрөө халаатай хийх цагтаа игээд яг тийм системийн дагуулсан. Энэ бол тэгжиж тэмцэнэ. Ялалтын цом олон улсын тэмцээн Улаанбаатар хотын 5000 гаруй хүний суудалтай буян тухай спорт цогцлборт боллоо. Сурагчдыг дэмжихээр эцэгчүүд, багш нар, найз нөхд нь хүрэлцэн ирсэн байлаа. Евгений Павлов, Чанцал Дулам, Ice Global. Ялалтын цээж бичихт амжилттай оролцохын тулд оролцогчид зөвхөн эх орны дайны түүхийг мэдээ зогсохгүй, мөн Японы төрөмгийлэл тулдаж байсан хятадын үйл явдлыг ч мэдэх шаардлагатай. Энэ жил тест өмнөх шигээ 25 асуулттай байлаа. Хятадаас оролцсон Чао Вэйчэн 20 он авч төрүүлсэн юм а. Жил бүр ялалтын цээж бичигт оролцдог. Энэ арга хэмжээ надад дайны түүхийг илүү гүн зүй ойлгоход тусалдаг. Гол нь Хятадын Японы төрөмгийлэлд үзүүлсэн эсрүүслийг онцлмоор байгаа юм. Өнөөдөр олон улсын нөхцөл байдал маш төвөгтэй байгаа энэ хүнд үед түүхийн үнэн хатуу байр суурьтай байх нь илүү чухал болсон. Ийм замаар л бид зөв шийдвэр гаргаж зөв үнд зүйлсийг бий болгож чаднаа. Ялалтын цээж бичиг 7 жил дараалан зохион байгуулж байгаа бөгөөд энэ удаагийн арга хэмжээний зохион байгуулагчид анх удаага Москвагаас шууд онлайн холболт хийжээ. Энэ бол зөвхөн дамжуулалт биш, 80 жилийн түүхийг даван туулсан харилцан яриа байлаа. Тэгэхээр ялалтын цээж бичиг 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд зөвхөн Орос улсад төдийгүй дэлхийн олон оронд тэр дундаа Хятадд, Бээжин хотод болон бусад хотуудад зохион байгуулагддаг юм. Энэ жил анх удаа Москвагаас шууд холболт хийсэн. Манай цээж бичиг хурдан болоод өнгөрсөн. Учир нь бид 5 цагийн зөрүүтэй штэ. Тиймээс Москва хожим бичиж таарч байгаа юм. Бид ийм арга хэмжээг зохион байгуулах нь тун ашигтай гэж үзэж байна. Зарим хүмүүст энэ бол сонирхолтой үйл явдал байж болох ч үнэн дээр хүмүүс сонирхолтой байвал энэ нь тэдний түүхээ хайрлаж байгааг харуулж байгаа хэрэг. Тэд эх орноо хайрладаг гэсэн үг. Энэ нь хамгийн чухал юм. Олон оролцогчид өөрсдийн гараар хийсэн үзмрүүдийг танилцууллаа. Жишээлбэл ZIS 5 ачааны машин болон легогоор хийсэн танкууд ч байна. Энд дайны үеийн жинхэнэ захидлуудыг ч үзэх боломжтой. Миний цуглуулгад зөвлөлтийн офицер өөрийн гэр бүлийнхэнд явуулсан утсаар илгээсэн мэдлэгээний баримт байгаа. Үнэхээр их сэтгэл хөдлөлтэй товч тексттэй юм шүү. Ийм баримтууд нь сурах бичгүүдээс ялгаатай. Учир нь амьдралыг дэлгэрэнгүй элдв чимэггүйгээр харуулдаг юм. Өнгөрснийг одоотой холбодог гэсэн үг. Дайн дажинтайч хөгжим хууртай ард иргэдэнч мөрөөдлөө гэлгүйгээр нэгнээ хайрлаж нандинсаар байжээ. Оройн соёлын төвийн танхимд баярын тоглолт болсон байна. Хамгийн их сэтгэл хөдлөсөн зүйл бол ялалтын тухай дууг бидний Оросын элчин сайдын яамд суралцдаг сургуулийн хүүхдүүд дуулсан явдал юм. Энэ дуу нь бидний дайнгүй, буун дуугүй амьдрахыг хүсэж байгаа тухай юм. Хүүхдүүд түүхэн дууг мэдэх нь нэн чухал гэж бодож байна. Учир нь энэ нь зөвхөн сайхан хөгжим, агуу үгс биш. Харин ч эх орноо хайрлах, бодит эх оронч сэтгэлгээ бөгөөд дахин хэлэхэд хүмүүжлийн чухал үүрэг агуулж байгаа юм. Повторюсь, несет воспитательную роль. Ялалтын өдрийн дууны аян дор үзэгчид болон оролцогчид орон нутгийн сургуулийн сурагчид дэлхийн амар амгалан хамгаалсан баатруудаа хүндэтгэжээ. Энэ орой зөвхөн уран бүтээлч үйл ажиллагаа бус хамтын өдөрш болсон юм. Шинэ автомашины 100 загвар автомашины 1000 орчим брэндүүд болон өдөр болгон 100,000 орчим зочид. Энэ бол Авто Шанхай 2025 дэлхийн хамгийн том авто үзэсгэлэнгийн нэг юм. Энэ жилийн гол тренд нь тээврийн хэрэгсэл ухаалаг технологиудыг нэвтрүүлэх явдал юм байна. Дэлхийн олон компаниуд Хятадыг энэ салбарт гол тоглогч болно гэж үзэж байна. Тун динамик зах зээл гэдэг нь тодорхой. Тээврийн хэрэгсэлд ухаалаг функцүүд маш чухал болсон. Тиймээс бид судалгаа хөгжүүлэлтээ Хятад улсад хийж байна. Бид бүх боломжоо манай бүх техникийн туршлагаа нэг салбарт цуглуулan шинжлэх ухааны судалгаа чанарын сайжруулалт, инженерчлэл, мөн дижиталчлалт анхаарлаа хандуулж байгаа.
Германы Brose компани дэлхийд даяар автомашины сэлбэг хэрэгслийн хамгийн том нийлүүлэгчдийн нэг юм. Үдсгэлэнд тус компани нь хятадын багийн боловсруулсан түлхүүргүйгээр автомашины хаалгыг нээх шийдлийг танилцуулж байна. Хятадын зах зээл инновац чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Ялангуяа технологи болон харилцаа холбооны салбарт. Тиймээс манай компани хятадд илүү олон инновацийн чиглэлийг шилжүүлж байна. Энэ бидэнд шинэ боломжуудыг нээж өгч байгаа. Учир нь эдгээр үйлчилгээ болон шийдлүүдийн хэрэглэгчид бидний зах зээл дээр байгаа юм. Что открывает нам новые возможности. Зарим автомашин үйлдвэрлэгч хятадд хурдан хөгжиж буй хиймэл оюун ухааны салбарт анхаарлаа хандуулж байна. Америкийн технологийн Westing компани нь автомашины захиалгаан электроникийн чиглэлээр мэргэшиж хятадын технологийн аварга ByteDance-ийг хөгжүүлсэн Vulcan Engine хиймэл оюун ухааны загварыг шийдлүүдтэй идэвхтэй ажиглажээ. Хиймэл оюун ухаан хятад улсад ямар ч эргэл зүйгээр илүү хөгжих болно. Тиймээс бид 2 жилийн өмнө Vulcan Engine-тэй хамтран ажиллаж эхэлсэн. Хоёр талын давуу талыг нэгтгэн автомашин үйлдвэрлэлийн салбарт тэргүүлэгч болохыг хүсэж байна. Салбарын хөгжил ялангуяа компьютерийн чипүүдийн салбарт сүүлийн 2 жилд үзүүлсэн өсөлт нь бидний санааг эцсийн бүтээгдэхүүн болгож хэрэгжүүлэх боломжийг олгож байна. Автошанхай 2025 үзэсгэлэн 5 дугаар сарын 2-нд дуусах бөгөөд зохион байгуулагчид нийтдээ 1.3 сая орчим зочин оролцоно гэж таамаглаж байна. Энэхүү арга хэмжээ нь 1985 оноос эхлэн 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг юм а.